Манай улс одоо мөрдөж байгаа эрүүл хуулийг 2017 оны 7-р сарын 1-ээс эхлэн дагаж мөрдсөн 6 дахь жилдээ хэрэгжиж байгаа энэ хуулийг цаашид хэрхэн сайжруулж оновчтой болгох тухай салбарын төлөөлөлүүд хэлэлцэж байна. Хуулийг шинжилх ухаанд үндэслэн шинжлэх хэрэгтэй. Иймд гадаад улсын дотоодын эрдэмтэн судлаачдын оролцоотой олон улсын эрдэм шинжилгээний хурал зохион байгуулсан. Эрүүгийн хууль оршиж байж нийгэмд эмх замбраа дэг журам тогтдог гэдгийг хууль зүйн дотоод хэргийн сайд онцолж байсан. Тэгвэл энэхүү хууль хэрэгжиж эхэлснээс хойш хугацаанд ямар үр нөлөө үзүүлв, цаашид шинжлэх хэрэгцээ бий юу гэдгийг тодорхойлж судлах шаардлагатай байгаа юм а. Энэ хүрээнд 800 гаруй салбарын мэрэгчлэнээ судалгаа авахад 80 гаруй хувь нь эрүүгийн хуулийг шинжлэхийн чухал гэж үзсэн байна. Төрүүчийн өмнөх хуулиудыг боловсруулахад гадаадын одоо хууль ялангуяа Англи Саксоны шүүхийн жишгийг үндэс болгодог тийм хуулиудаас хуулбар хийцэн. А гэтэл манай улсын эрх зүйн тогтолцоо бол Ором Германы боيو бичмэл хуулийг дэдэлдэг. А шүүхийн жишгийг бол ач холбогдол өгдөг. Ийм хууль байсан өөрчлөж одоо нээсээ болоод хэрэглэхэд ойлгомжгүй байдал үүсчихсэн. Прокурорууд зөрчлийн хэрэг танил тавьж. Уг нь тэд зөрчлийн хэргийг хянах биш. Энэ эрүүгийнхаа энэ том хэрэгтэй тэмцэх урдчлан сэргийл. Энэ асуудлуу Монгол улс хүч нөөц боломжийг одоо ийш хандуулах хэрэгтэй шаардлагатай болчиход байна. Legal development. Монгол улс цаашид эрүүгийн эрх зүйгээ сайжруулахдаа олон улсын эрх зүйн нийтлэг загвартаа харьцуулж харах хэрэгтэй. Тухайлбал эрүүгийн хариуцлага болон ял шийтгэлийг наривчлан тодорхойлж томьёолох нь чухал юм а. Дижитал хэрэгцээг даган захим гэмт хэргийн тоо хурдтай өсөж байна. Цаг үеийн онцлогийг даган хуулийн шинжилэл хийх хэрэгтэй гэж салбарын төлөөллөлүүд хэлж байна. Сүүлийн жилүүдэд олон улсын одоо стандарт тогтоосон олон улсын одоо хэм хэмжээнүүд баримт бичгүүд олон гардаг боллоо. Дижитал хувьсгал бол их сайн дэвшилттэй зүйлийг авчирж байгаа боловч бас гэмт хэргийн ертөнц бол энэ боломжийг бас ашиглаж эхэлсэн байна. Нийгэмд гарч байгаа шин ойлголт үзэгдэл болгоныг эрүүгөөл уртаас зөвнөж мэдэрч хамгаалт тогтоох ёстой. Эрүүгөөл тогтоомжийг шинжлэх хоёр үндсэн арга байна. Нэг нь эрүүгөөл тогтоомжийг нийгэмд том цочроо цунраа үсэхгүйгээр айжимда багвагаар өөрчилж явсаар байгаа системтэй өөрчлөлтийг 20 жилийн хугацаанд хийх үү. Эсвэл нэг дор том огцон өөрчлөлтүүдийг хийгээд хууль хэрэглээтэлтэй болон нийгэм том одоо цочроо үсэх үгүй юу гэдгийг л өнөөдөр энэ мэрэгжлийн судлаачид ярьж байгаа. Эрүүгийн хариуцлага гэдэг ял шийтгэлийн нэр биш. Хуулийн талаарх нарийн ойлголт ялгааг нийгэмд үнэн зөв түгээх хэрэгтэй гэдгийг эрдэмтэд хэлж байлаа. Бурхны шашны